гэдэг чинь хямтлын мат холын хэсэг л дээ. Тэгээ хэдийгээр бол энэ уул уурхаан бизнес гэдэг бол өөрөө циклтэй байдаг. Бид нар 2000 онд ойлгосон, сая ойлгосон, 9 онд ойлгосон. Энэ яг цикл унсан үед бол тэр хувьцааны худалдаа авалтууд явагддаг. Гэрээг чангалах, гарын мушгих аль аль талын юм явагддаг. Тийм учраас монголчууд бид нар бас энийг ойлгож байгаа. Нэг гараа мушгуулсан гэдгээрээ тийм амархан юм өгөхгүй болов уу гэж бодож байна. Тийм. Энэ үед бол ийм л давсан хариулт юм. За та танд 3 минут байгаа. Тэгэхээр тийм. А ер нь бол бид нар тухайн үед хувьцааны 34%-ыг оруулсан бас түүхээ санах хэрэгтэй шүү дээ. 1997 оны ашиг малтмлын хууль гэдэг бол монголчууд энд ямар ч байдлаар оролцох эрх байхгүй. Зүгээр л хараа суух тийм процесс байсан учраас бид нар тэр үед одоо манай Ганбаатар маань, манай Ахмадууд энэ хурц хойд нар ер нь бол яаж монголчууд энэ газрын эвлийн баялагийнхаа энэ өмчийнхөө эзний хувьд яаж оролцох юм бэ гэдэг. Тэгээ 2005 оноос хойш тэр их актер үйл явдлын дараа бол бид нар бодож олсон 34% гэсэн нэг тийм хууль гаргаж ирсэн шүү дээ. Энэ бол 2005-6 оны үйл явдал. Тэр үеийн улс төрийн байдал нөхцөл байдлыг харж үзэх юм бол өнөөдөр нэг тийм амархан 34% хийцсэн бас биш л дээ. Ганбаатар маань бол 2% байх үед нь бол энийг ядаж 34 болгоё. Хуучин биз 2% ашиглах хэрэгтэйсэн л дээ. А гэхдээ тухайн үед бол бид нэр 34 хийгээд хийхүү 34 50 хүртэл хов гэд ашигт мутны хуулийн дотор нөхцлүүд байгаа. Гэхдээ бас оюутан гэрээ хийх үедээ яг тэр нөгөө нэг альтернатив хувьбертэй нөхцлүүдийг бол бас сайн ашиглаагүй юмнууд явагдсан. Тэгээ бид нар энэ дөр бол томоор харж энэ алдаа оноогоо дахиж дүгнэхэд бол бид нар цаг хугацаа хэрэгтэй. Гэхдээ энэ маань бол их төлбөртэй оногдож байгаа. Тэр бидний олж авч байгаа мэдлэг амталж байгаа энэ гашуун үнэн маань өөр их төлбөртэй байна. Тийм ч нөгөө талаар бол бид нар яг энэ хувьцаа гаргаад явж явах үед ямар эмгэнэлтэй байдал гарсан бэ гэвэл манай хөрөнгө оруулагчтай хийдэг тийм гэрээний мэрэгчлэн Монгол хүн их ховрхон байсан. Одоо дээд нэг 10 сая долларын хөрөнгийг босгосон хүмүүс байсан уу гүйё. Гэтэ 4.6 тэрбумыг босгох тийм мэрэгчлэн баг байсан учраас бид нэр хувьцаагаар тоглох эрдэм ном манаас ямар болсон одоо ингэж илэржил байна л да. Тэгэхээр юм хямдэрсэн байхад зараа тэрэггүй гэдэг сандлыг бол тавж байгаа хэлж байна. Үйд бол уучлаарай. Тэгэхээр оюутан бас үзэгчд маань ойлгох хэрэгтэй байх тийм. TRQ гэдэг компани хувьцаа бол ингээ өсөөд унаад байгаа. Оюутан компани хувьцаа бол хаалттай. А TRQ компани хувьцаа зөвхөн оюут толгой биш бас дахиад хоёр хүчин зүйл хоёр өөр орд байдаг гэдгийг бас ойлгох. А тэгэхээр бид нар бол энэ дэр тухайн үед бол гэрээн дээр тодорхой заасан шүү дээ. Монголчууд өөрсдөө 34% дээр хөрөнгөө босгох эрхгүй гэрээ хийцсэн байхгүй. Энэ гэрээний эмгэнэлтэй залт бол тэр. Яагаад бис 34% дээр тохирсон хөрөнгөө олон улсын зах зээл дээрс босгож болохгүй. Тэр бүх эрхээ бид нар сайн дураараа өгсөн шүү дээ. Бид нар огт оролцохгүй. Сайд мөнгө олоороо бид нар хүүтэй зээлээ гэсэн асуудал байна. За баярлалаа. Тэгэхээр юуны зүгээс Rio Tinto компани зүгээс 32 дээр нэмэх нь 8, 23 заалттай гэдэг нэг санамж бичиг Монгол улсын их хурлд засгийн газарт өгчихсэн байгаа гэдэг тийм мэдээлэл гараад яваад байна. Тэгэхээр тэрийг бас Ганбаатар гишүүн олж үзсэн байх юм болов уу? Тэрэн дээр яг энэ хөрөнгө оруулалтын гэрээ шиг Монгол улсад эрсдэлтэй ямар нэгэн заалтууд байсан уу? Тэрийг бас би танаас сонирхмаар. За одоо бол оюут толгой Rio Tinto үндсэндээ Монголын засгийн газарт маш хүчтэй шаардлагыг тавьж байгаа. Урд нь бол одоо гарын хог мушгсан бол одоо бол хүзүүгийн хог мушгахаар тийм заалт орж ирсэн. Тэр заалтуудын зүйл заалтуудыг бүгдийг би танилцсан. Албан ёсоор өнөөдөр энийг ард түмэн танилцуулж их хурл дээр ярилцах ёстой. Туузын гурван гишүүнийг ярих ёстой. Энэ бол маш аюултай заалтууд байгаа. А би зөвөр энэ асуудалтай холбогдуулж би энэ хэдэн байр суурь илэрхийлмээр төрөөс хойш ярих ёстой зүйл гэвэл зардлаа бид хідвэ гэдгээ хянч чадахгүй байж гээч. Авч байгаа зээлийн хүү тэр зээлийн хэмжээг бид хянч чадахгүй байж гээч. Энэ төслөөс ашигыг бид хизээж чанахгүй. Ашиг тодорхой. Тэгэхээр одоо сангийн яамны надад би одоо сангийн яамнаас авсан мэдээлэлээр 2014 оны 1-р улирлын ашиг гэвэл хасах 280 тэрбум төгрөг байгаа шүү дээ. Энэ яаж эндээс ашиг авах нь гэж хүм мөрөөдөж боддог байна. Эндээс ямар нэгэн дивиденд авах нь гэдэг энэ мөрөөдөл. Тэр хасах энэ чинь хасах 280 яаж орж ирсэн гэвэл 14 оны 1-р улирлын борлуулалт нь 202 тэрбум төгрөг гэж байгаа. Зардал нь гэсэн 167 тэрбум төгрөгийн зардал гэж байгаа. Үндсэндээ тэнд чинь нөгөө оюутлахад бараа бүтээгдэхүүн нийлүүлдэг улс төрчдийн нөгөө шахааны бизнес тэнд цэцгэлж байгаа. Дараад нь тийм ээ санхүүгийн үйлчилгээ гэдэг нь тэр нөгөө хүү менежмент фи гэдэг нь тэр одоо энэ удирдах жоо багийн зардал гэж ярьж байгаа. Эднүүсийг нийлээд хасах 280 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байгаа.
А дээр нэмээд хэлэхэд шүү дээ. Үнэн. Чиний яг түрүүний хэлдэг шиг 34% бол зарцагдсан. Тэгээд одоо Turkish Hill-с бид одоо мэдээлэл авдаг байхгүй сайтаас нь. Хараада Turkish Hill-ийн сайтаар Arsha гэж ярьж байгаа. Amended Restated Shareholders Agreement гэдэг. Энийг дандаа код орчихно. Энэ дотор шүү дээ. 751 сая доллараар бид 34% худалдаж авсан. Тэрний хүү өнөөдөр хүртэл 153.7 сая доллар. Үндсэндээ 8.3 тэрбум доллараар бидний өрөнд оруулаад тэр нөгөө үр зээлийн тэр гэрээний хязгааргүй ус нэмэгдэж байгаа үр зээл, менежментийн төлбөр төгсөж байгаа тэр нөгөө олон зуун сая долларын хажууд энэ 34 Монголд ямар ч дарамтгүй. Тэдний яриад байгаа тэр сүртэй юм байхгүй. Одоо би бол дандаа тоо ярьж штеп энэ чинь. Яг тоо ярьж байна. Тэгээ энэ асуудлаар одоо аюулгүй байдлын зөвлөлийн 3 өндөрлөгтөө баян хөргөж байгаа. Тэгээ хамгийн аюултай юм одоо энэ Бацөх гээд өчигдөр ирсэн хариулт хариу ирсэн л дээ. Одоо ингээд ирсэн өнөөдөр өглөө над дээр ирсэн байна. Энэ надад ганц Бацөх л ирсэн. Өөрөхөн Монгол хүн болохоор туузын дарга нэрүүлсэн байна шүү дээ. Бас сайн. Гэтэ хариулт нь бол цул гадаадынхны төлөө хариулт ирсэн. Тэгээд энэ дээр нэгдүгээр яагаад ийм алдагдaltaй ажиллаад байхад туузын гишүүд яагаад гөлийгөө суугаад байгаа юм бэ? Энэ дээр та нар ямар нэгэн хариуцлага тооцож чадах уу? Юу ч байхгүй. Хяналтын зөвлөл энд байх уу гэсэн хариулт нь танаа Монголын компанийн хувьд ч хяналтын зөвлөлөө хасаа хийсэн шүү дээ гэж байгаа. Үгүй ээ. Гэрээн дотор ч хяналтын зөвлөл байгуулна гэсэн. Эднээс шүү дээ. Хэрвээ ингээд өөрт нь ашигтай бол Монголын тэр хуулинд тийм байгааг заа. Өөрт нь Монголын хуулинд айгүй өөрт нь одоо тиймэрхүү зүйл байвал манай гэрээн тэгж заасан гэж ингэж тоглолдог хооронд нь. Ингээд би 7 асуулттай асуултандаа би хариулт авсан. Ойрын үед Бацөх энэ туузын даргатай уулзсан сэтгүүлчдийн бүгдийн урих ёстой. Миний 3 минут дууссан багш. Тийм. За баярлалаа. Тэгэхээр ашлын доктороос би бас асуумаар байна л да. Хөрөнгө оруулалтын гэрээг гайхамшигтай болсон. Энэ бол монголчуудад ашигтай гэрээ гэдэг. Тухайн үед хийж байсан, тухайн үед одоо саг дөрд байсан хүмүүс маань тэгж хийлж одоо телевизэн мэтгэлцээнд хүртэл бидэнд хийлж байсан. 53% ашигтай. Олон улсын валютын сангаас бол 70% ашигтай монголчуудад өгөөж нь. Одоо яагаад бид нэр ийм байдал ирчих вэ? Хэрвээ одоо энэ 34%-ийг одоо байдал эдийн засаг ийм хүнд байгаа дээр бид нэр гараа мушгуулад 34%-ийг хэрвээ хөрөнгө оруулагч талаас юм уу манай талаас тавьж байгаа дээр саналаар өгөх юм бол тэрэн дээр монголчууд алдах уу? Одоо бас танаас сонирхмоор байна л да. Тэгээ ер нь бол энэ том гэрээ байгуулах бас түүхийн тухай бол сая лавж дарга ярьлаа. Тэгээ энэ дээр бол тодорхой хэмжээ бид нар санах шүү дээ. 2009 он гэдэг чинь бол дэлхий хямрсан үе. Одоо Монгол улс битгий хэл бүх дэлхийгээр одоо хямраад унаад Очно банк одоо санхүүгийн байгууллагад ампуурч ирсэн. Ийм үед бол Монгол улс энэ асар том төслийг бол хөдөлгөх шаардлагатай. Ингэж эдийн засгийг аварч одоо өсөлтийг одоо бий болгоно гэсэн тийм шийдвэр бол гаргасан. Тэгээ энэний дагуу бол хуулийнхаа дагуу гэрээ хэлэлцээр хийгээд тэгээд хөрөнгө оруулалтын төслөө бол яг хуулийн дагуу бэлдээд гаргасан байна. Тэгээ энэ дээр бол бид нар одоо гайхамшигтай ч юм уу тийм үгийг бол эдийн засгийн хувьд бол хэрэглэхгүй л дээ. Энэ бол яг хуулийн дагуу л одоо хийсэн гэрээ. За тэгэхээр бол энэний дагуу орж ирж байгаа эдийн засгийн одоо үр ашиг гэвэл бол цэвэр бас юу гэдгийг одоо татвараар ч юм уу бас хэмжигдэг юм. Ягаад гэвэл энэ том төсөл чинь бол өөрөө бол асар их хэмжээний одоо хангамж нийлүүлэгч Монгол компани тээвэр үйлчлэхээ худалдаа авалтыг бол хийдэг. За зүгээр одоо энэ 14 онд гэхэд л одоо бараг тэрбум долларын одоо худалдаа авалтыг Монголд хийсэн юм шиг байна лээ. За энэс бол шууд Монголын компанид судалдаж авсан барааг бол 500 600 тэрбум төгрөгийн бараа байж байгаа бах. За миний сая ялснаар бол одоо 3000 ажилчтаас бол 150 жилүү одоо 300 жилүү гадаадынхан бус нь бүгд монголчууд. Тэгээ хамгийн өндөр цалин бол авч байгаа. Тэгэхээр бол ингээд аваад үзэхээр бол Монголд оруулж байгаа мөнгө бол зөвхөн одоо тэр нэг татварын мөнгөөр бол хэмжигдэхгүй. За хоёрдугаар бол татварын тухай ярихтаа бол бид нар бас юу санах хэрэгтэй вэ гэхлээр бол эн чинь бол нөгөө төслийн хугацаа гэж юм байдаг. Асар их том үйлдвэрийг байгуулахд бол эхний хэдэн жил бол их том зардал гардаг. Одоо энэ гадар доорх янз бүрийн байгууламжууд үйлдвэрүүд орлогоч нь бол олон жилээр хуваагдчих орж ирнэ. Тэгэхээр одоо ярьж байгаа гишүүдийн зүйл бол тэрэн дээр бол шүүмжлэлтэй зүйл байгаа л да. Тэгэхээр тэд нар бол яг ямар үеийг яриад байна гэхээр бол яг том бүтээн байгуулалт дөнгөж хийгдэд дуусаад тэр орлогоос бол бид нар нэг зардлаа нөхч байгаа. Тодорхой хэмжээгээр бол алдагдал гарч байгаа ийм үеийг бол ярьж байгаа. Энэ бол бас үнэ. А тэгтээ бол тэр зардал нь нөхдөө тодорхой хэмжээний дараа бол ашиг нь гарч ирэхээр бол тэр үед бол дивиденд бус нөхцөл бол бас гарч ирнэ. За хяналтан дээр бол сая яригдлаа. Хяналт дээр бол энэ бол түүзийн хүрээнд одоо ажил хэрэгч байдлаар бол одоо нэг бол хийдэг. Гэрээний зарим зүйл залтуудыг бол өөрчлөх бүрэн болцоотой. Одоо бүгдийг нь өөрчлөх гэдэг нь утгагүй баг. Гэхдээ бол ингээд сайжруулад ингээд ажлын явцд бол хийдэг. Дөнгөж энэ үйлдвэр байгуулагдаад ашиглалтанд орж байгаа жил болж байгаа.
тэгэхээр жил болж байгаа одоо жоо хөвчгийг ийм тэр одоо талталаас нүдэд ямар нэгэн бол үр ашиг бол гарахгүй бах. Харин бол ишүү том уурхай бий болгож ажилуулах хэвээр. Яг одоогийн байдлаар бол жишээлбэл анхудаага олон жилийн түүхэнд бол манай экспорт бол импортыг давж байгаа гэсэн мэдээ гарсан байл. Энийг тэгэхээр дийлэнхийн хаанаас орж ирсэн. Тэгэхээр оюу толгойн тэр нөгөө засгийн баримлын экспорт бүрдүүлж байгаа. Тэгэхээр бол ерөөс өөрөөгөө жалах ийм байна гэж бас хэлж болохгүй болов уу гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр юун дээр экспортнд ингээд бүгдийг гаргаж байгаа ч гэсэн тийм ээ. Тэндээс Монгол орж ирэхгүй байна. Хүний баянаар бий чадахгүй. Тэр одоо 1.2 тэрбум долларын борлуулалт хийчихэд Монголд яагаад үр ашиг нь ийм муу байна гэдгийг л асуудлыг ярьж байгаа болохоос биш. Ерөөсөө экспортнд юу ч гаргаагүй гэж яриаг шүү. Тийм. Тэрийг ойлгосон. Тэгэхээр одоо Давасүрэн гишүүн саяын одоо хашлуун докторийн хэлсэн дээр бас нэмж одоо ойдлогоог мэдээж хэрэг ойдлогоод ажилладаг саяын хэлсэн мянган мянган залуучууд бид нэрийг одоо үзэж байгаа. Ойдлогоо компани энэ 2009 оноос хөрөнгө оруулалтын гэрээ зурагдаад анхны зөвсөн олборлох хүртэл Монголын ер найл өрхүүд бол мэдээж хэрэг энэ төслийн өрөөгөөжийг бол эдийн засагч амссан хүмүүс ч өөр дээрээ бас мэдэрсэн баг. Тэгэхээр одоо энэ тоо баримт тарга 169 сая долларыг эхний 10 сард энэ оны 10 сард бол Монгол татвар төлсөн гэж ойдлогоо компани бол мэдгийч юм л да. Тэгэхээр Давасүрэн гишүүний төрүүн дурдсан тоо баримтуудтай бас жоохон зурж гинү эсвэл энэ арай өөрөөр хэлсэн шүү дээ төрүүн. А 9 сарын гүйцэтгэлтэй. Гэхдээ наадах чинь тэгчээд 169-ыг төлчөөд татвартаа нөгөө зээлэндээ сутгачихж байгаа байхгүй юу? А яг дансанд орсон 50 сая доллар. Дансанд орсон. Би 9 сарын гүйцэтгэлийг хэлээд байна шүү дээ. Тэгвэл зүгээр энэ дээр 34% ягаад зарах тухай ингэж яриа болвоо гэдгийг бид бодох хэвээр. Өнөөдөр Kilincore компани Ireton-тойг нэгдэх асуудал 2 дахь хэлцээнд эхэлсэн байгаа. А 4 сар дуусна. За энэс өмнө одоо Ireton-тойг худалдаж авах тухай асуудал шийдэгдэхэд тэр Ireton-той компани 19% эзэмшиж байгаа. Хятадын Chinalco компани асуудал өндөгдөд байгаа байхгүй юу? Тэр Ireton-тойг авахд энэ компани нэлен саад болчих. Тэ энэ компани яаж аргалах гэж байгаа вэ гэхээр одоо энэ юу дэлхийн санхүүгийн сэтгүүл энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр ингээ ярьж байгаа харахад бол Симендоу оюу талгаа хоёрыг бол одоо Чаналкад өгөх гэж байгаа юм байна л да. Тэр нэг юм болох шүү дээ. Гэхдээ тэгжээж нөгөө Чаналкагийн эсэргүүцлийг зогсоох гэж байгаа байхгүй юу? Эротентэг өгөхгүй гэдэг нь шүү дээ. Келинкорт. А тэгээд энэ хоёрыг өгөөд дийл 4 сараас өмнө багтаа дуусгах гэдэг байхгүй юу? А тэгэхээр энэ дээр нэг л юм үүд ойлгох хэрэгтэй. 30 Монголын 34% та үнэтэй зарахдаг уу 34% үнэтэй зарахдаг уу Төркөөс хил үрсийг зарах гэдэг нь шүү дээ. Ойтлогоо гэж. Төркөөс хил үрсийн 50% зарах гэдэг нь шүү дээ.